За, Happy Halloween Day гэдэг шиг өнөөдөр Halloween-ы баяр. За, бэлтгэлээ бол амжилттай хийж дуусгасан. За, бэлтгэлээ хийсний дараагаар бол за нэг зураг авалтанд орох гээд нүрээ будаад нөгөө хувцас өмсөөд ямар ч гэсэн ингээл нэлээн л өөрийгөө хэрэндээ байгаа хувцсаараа л гангаллаа. За, тэгэнгүүтээ одоо гарах гээл ингээл гадуур хувцас за ямар байна, малгайтай зөгч гин үгүй юу гэж жоохон янз бүрийн жоохон маяглаж байгаад гадуур хувцас солиод гарах чинь. За, тийм ямар ч гэсэн бэлтгэл хийгээд хийсэн өдөр бол айгүй эрч хүчтэй би байдаг. Тэгээ өдөр ч гэсэн хоол айгүй бага иддэг. Тэгээд орой бол аль болох хоол идэхгүй байхыг хичээдэг. Хэрвээ би 6 цагаас хоол хамгийн сүүлд идсэн бол өглөө 10 цагаас хоол иднэ гэсэн зорилготойгоор одоо ойрын үед жоохон нэг тийм diet барьж байгаа гэх юм уу. За, тэгээ ямар ч гэсэн гэрээсээ гарахаас өмнө нөгөө бүх юмаа шалгана, ус буцлагч эндүү салгах тий түлхүүр хаана байна, машины түлхүүр хаана байна гэл тэгээ лам амдаа багт ажилласан шиг. За, тэгээ студид хүрч ирлээ. Тэгээд өөрийнхөө бүтээгдэхүүний талаар за нэг reel контент маягийн юм хийх гээд өөрөөсөө хичээл чармайлт гаргаал тэгээ яаж хийвэл илүү гоё болох уу гэл их бодноо бодно тэгэл хийгээл ямар ч гэсэн гарч ирж байгаа. За, тэгээ гэр лүүгээ буцаад алхаж байгаа. За, анх ингээл яг хүүхдээ гаргах зэл гэртээ юм контент хийдэг хүмүүсийг хараад гоё юм а гэж боддог гэсэн одоо ийм өөрөө болчих гэж. За, тэгээд хүмүүс чамайг юу ч хэлсэн байсан хамаагүй чи өөрийгөө л ерөөсөө голж болохгүй. Хэрвээ чи өөрийгөө голоод эхлэх юм бол яг тэр хүмүүсийн зөв болно гэдгийг дандаа санаарай. За, баярлалаа, баяртай..